Амьдралын гайхамшигтай түүхийг өгүүлсэн Марх номоор надтай хамт аялж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Сонсогтун. Энд байгаа зарим хүн ертөнцийн эзний ер бусын хүчрхэг хаант улс хэрхэн байгуулагдахыг эсэн мэнд үзнэ гэж хэлжээ. 6-7 хоногийн дараа Есүс, Петр, Яаков, Йоган нарыг дагуулж өндөр уулын оройд зэлүүд газар очив. Есүсийн төрөх байдал хувирахад хувц нь гэрэл засарсан цагаан өнгөтэй боллоо. Хинч ийм өнгөөр хувцыг цайруулж чадахгүй байв. Ертөнцийн эзний зарлаг байсан Элиг ах мөшөх хоёр гинтд бий болж Есүстэй ярилцаж байгааг Петр, Яаков, Йоган гурав харж хүндэт багшаа, бидний энд байгаа нь их сайн хэрэг. Бид та нарт тус бүрдчин орох газар барьж өгөхө гэж Петр асуулаа. Тэд маш их айн сандарч Петр үүнээс өөр юм хэлж чадсангүй. Гэтэл тэнгэрт үүл гарч ууланд байгаа хүмүүс тэр сүудрэн дайрав. Энэ бол миний хайртай хүмүүс. Түүний үгийг анхааран сонсогдсон. Гэхдээ үүлнээс ирхэн сонсогдов. Үүл алга болж Петр, Яаков, Йоган гурыг харахад Есүсээс өөр хинч байсангүй. Тэр дөрөв уулын ороогоос буух үед Есүс, би ертөнцийн эзний илгээсэн хүн. Намайг хорогдсны дараа ертөнцийн эзэн дахин амьлуулах үеийг хүртэл саяын үүснээ хиндэж хэлж болохгүй гэв. Тэгээд ч тэд хүнд ярьсангүй. Хорогдсны дараа ертөнцийн эзэн дахин амьлуулна гэж хэлснийг нь тэр гурав хоорондоо хилэлцэж, та удахгүй хорогдох болвол манай сургаал номлогчид яагаад ертөнцийн эзний эрдний зарлаг Элигах дахин ирэх болно гэж сургадаг вэ гэж Есүсээс асуулаа. Тийм ээ, ертөнцийн эзний илгээсэн аврагч ирэхийн өмнө Элигахтай адил нэгэн хүн ирж хүмүүсийг бэлтгэх хэрэгтэй байсан. Ертөнцийн эзний илгээсэн хүнийг хүмүүс үзэн ядаж үхтэл тамлах болно гэж түүний сургаалд бичсэн байдаг. Харин Элигахтай адил зарлаг аль хэдийн ирсэн боловч хүмүүс харгас хэрсгий хандсан учраас тэр сургаалд бичсэн бүхэн үнэн байсан гэж Есүс хариулжээ. Тэд бусад дагалдагч тэр буцаж ирэхэд олон хүн хамт байв. Хэдэн сургаал номлогч дагалдагчтай маргалдаж байлаа. Тэр даруй хүмүүс Есүсийг үзээд гайхан өөдөөс нь гүн очицгоо. Та нар юунд маргалдав гэж Есүс асуухад, багшаа, би танд хүүгээ авчирлаа. Хүү минь муу хэрийн сүнстэй болсон. Тэр сүнс хүүг минь хилгүү болгов. Муу хэрийн сүнс хүүг минь унагахад амнаас нь хөөс захарч, шүдээ хавирч, бие нь хөрччихдөг. Хүүгээс минь муу хэрийн сүнсийг зайлуулж хайрлано гэж би таны дагалдагчдаас гуйлаа. Харин тэд чадсангүй гэж хүүгийн эцэг хэллээ. Яасан итгэлгүй олсууд вэ? Би хэр зэрэг удаан та нарын энэ байдлыг төвчөх вэ? Хүүг нааш авчир гэж Есүс хэлв. Хүмүүс хүүг авчирхад муурын сүнс нь Есүст ойртохдоо тэр хүүг газар унган өнхрүүлж амнаас нь хөөс захарч байв. Хүү чинь ийм болоод хэдэн жил болж байна гэж Есүс эцгээс нь асуухад, хар нилхаасаа л ийм байсан. Зарим үед муурын сүнс хүүг минь устгах гэж гал усан доторч унагдаг. Та чадвал биднийг өршөөнд тусалнаа гэж эцэг нь хэллээ. Та чадвал гэвүү? Бат итгэлтэй хүнд ертөнцийн эзэн юуч хийж өгнө гэж Есүс хэлв. Би итгэж байна. Миний итгэл баг боловч надад туслаач гэж эцэг нь дуу алдахад Есүс олон хүн гүйлдэн ирж байг үзээд муу ярын сүнсийг буруушаалаа. Дүлий хэлгүй, муу ярын сүнсээ, энэ хүүг орхигтун, хизээч бүү буцаж ир гэж тэр тушаав. Муу ярын сүнс чанга хашгирч хүүг сарвагнуулан орхиж явхад тэр үхсэн мэт хөдлөхгүй болоход хүмүүс хүү нас барчглаа гэлцэв. Харин Есүс хүүгийн гараас барьж босгох гэтэл тэр өөрөө босоод ирэв. Есүс нэгэн айлд байхад, бид яагаад тэр муу ярын сүнсийг зайлуулж чадсангүй вэ гэж дагалдагчид асуув. Ийм муу ярын сүнсийг зайлуулахдаа ертөнцийн эзэнтэй ярилцаж мацаг барихаас өөр арга байхгүй хэмээн Есүс хариулжээ. Есүс дагалдагчдийнхаа хамт Галил аймгаар явахдаа тэдэнд тусдан олон юм зааж сургах хэрэгтэй байсан тул хүнээс зайдуу явахыг хүсэж байв. Удахгүй ертөнцийн эзний илгээсэн хүнийг
ноёрхох эрх бүхий хүмүүс бий болж түүнийг ална. Харин хорогдсноос нь хойш 3 хоногийн дотор ертөнцийн эзэн дахин амьлуулна гэж Есүс дагалдагчдаа хэлв. Дагалдагчид түүний хэлснийг ойлгоогүй бөгөөд учрыг нь цааш давлан асуухаас зүрхсэж байлаа. Есүс дагалдагчдын хамт Хабарнаам хотод ирж нэгэн айлд орохдоо энэ дэрэг замдаа та нар юун тухай маргалдаж байсан бэ гэж тэднээс асуув. Бидний хэн маань тэргүүн бэ гэж маргалдаж байсан учраас тэд хариулахаас баахан зовж байлаа. Есүс газар сууж 12 дагалдагчаа дуудаад ахлагч болох дуртай хүн өөрөө бүхнээс дорд бүхний зарц байх хэрэгтэй гэв. Тэгээд нэг хүүхдийг тэмрэн дагалдагчдын өмнө авчираад миний өмнөөс хүүхдийг ч ултгаа хүлээн авсан хүн намайг хүлээн авсантай адил. Намайг хүлээн авсан хүн ертөнцийн эзнийг хүлээн зөвшөөрч байгаа хэрэг гэжээ. Багшаа, нэгэн үл таних хүн таны нэрийг хэлж олон муурын сүнсийг зайлуулж буйг бид үзлээ. Тэр манайхны хүн биш учраас бид ажлыг нь зогсоохыг хичээв гэж Йоган хэлв. Сонсогдсон түүний ажлыг бүү зогсоо. Миний нэрээр одоо юр босын юм хийж байгаа хүн намайг хожим тийм амархан эсэргүүцэхгүй. Биднийг эсэргүүцээгүй хүн бүр бидний талих мөн. Ертөнцийн эзний илгээсэн аврагч надтай холбоотой. Та нарт аяг ус өгсөн хүнч хожим түүнээс шагнал хүртэх болно. Надад дөнгөж сая итгэсэн хүүхэд шиг хүнээр гим хийлгэснээс далайд термин чулуутай хамт хаягдсан нь хүмүүст дээр гарч нь гимт явдал үйлдсэн бол гараа өөрөө тастаж хай. Дахир дутуу амьд байх нь мөнхийн галтай зовлонд хоёр гартаа орсноос хавгүй дээр. Хүлчин гимт явдал үйлдсэн бол хөлөө өөрөө тастаж хай. Ирэмдэг зэрэмдэг амьд байх нь мөнхийн галтай зовлонд хоёр хүлттэй орсноос хавгүй дээр юм. Нүд чинь гимт санаа төрүүлсэн бол нүдээ өөрөө ухаж хай. ертөнцийн эзний юр босын улсад нэг нүдтэй орох нь мөнхийн галтай мөнхийн өд хорхоотой зовлонд хоёр нүдтэй орохоос хавгүй дээр. Хүн олон ямиг давсаар ариутгадгийн адил ертөнцийн эзэн хүний гимиг галаар шийтгэн. Давс бол чухал эдээ. Харин давсны амт чанар алга болвол ариутгах чадвар нь үгүй болно. Та нар хүн чанараа давс шиг хадгалж бие биедээ хайртай байх тун хэмээн Есүс сургав. Есүс Юдэ аймгийн зүүн хэсэгт орших Йордан голыг гатлан ирэхэд олон хүн урдын адил сургаалыг нь сонсохоор тойрон цуглав. Парш бүлгийнхэн түүнийг сорих санаатай. ертөнцийн эзний тогтоосон хуулийн дагуу гэр бүл салж болох уу хэмээн асуухад дээр үйд мөшөөхөр дамжуулан ертөнцийн эзэн ямар хууль тогтоомж өгсөн бэ гэж Есүс хариуд нь асуулаа. Нөхрөн салах тухай бичгээ эхнэртэй үлдээгээд салж болно гэсэн хэмээн парш хүмүүс хариулав. Та нар хатуу сэтгэлтэй учраас мөшөөх үүнийг зааж өгсөн. ертөнцийн бүтээгч эзэн эрэгтэй эмэгтэй хоёрыг бий болгосон учраас эрчүүд эцэг ихээсээ салж эхнэртэйгээ нэгддэг. Иймээс тэр хоёр тус тустай биш нэгэн бий болно. ертөнцийн эзнийг холбож өгсөн хүмүүсийг салгаж болохгүй гэж Есүс хэлжээ. Есүс дагалдагчдын хамт нэгэн айлд ороход тэд гэрэлсэн хүмүүс хэрхэн салах тухай асуулаа. Есүс тэдэнд хандан эхнэрээсээ салаад өөр хүүхэнтэй гэрэлсэн нөхөр завхаарсан хэрэг. Нөхрөөсөө салаад өөр хүнтэй гэрэлсэн эхнэр бас л завхаарсан хэрэг гэжээ. Олон хүн хүүхдүүдэн адилуулж ертөнцийн эзнээс сайн сайхны гуйлгахыг хүсэж Есүс тавчирдаг байлаа. Дагалдагчд нь тийм хүмүүсийг зэмэлдэг байв. Есүс харин үүнийг эсэргүүцэж хүүхдүүдийг надад чөлөөтэй авчир. ертөнцийн эзний юр бусын ус ийм л цайлган хүмүүсийн учраас тэдний эрхийг хизээч бүү хориглохтун. Сонсогдсон ертөнцийн эзний юр бусын усыг хүүхэд шиг шууд хүлэн зөвшөөрөөгүй хүн тэр гайхамшигт улсад орж чадахгүйгээд хүүхдийг тэврэн толгоо дээр нь гараа тавин ацлаад ертөнцийн эзнээс сайн сайхныг хүсжээ.